Монбол мед групп нь мон цемент төслийг хэрэгжүүлэх чихэн хойд 2014-оос 2015 онуудад Монгол улсын хөгжлийн банкнаас мон цемент үйлдвэрийн хөрөнгө оруулалтын зээлийг авч импортыг орлох, экспортыг дэмжсэн нэмэ өртөг шингэсэн эдсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж эх орныхон цементийн хэрэглээг Европ стандартын цементээр хангаж байна. Монгол улсын хөгжлийн банкны жишиг зээлдэг чихэн хойд 2017 онд 6800, 2018 онд 10,800, 2019 онд 14,000, 2020 онд 16,000, 2021 онд 17,400,000 Америкийн долларыг зээлийн үндсэн төлбөр хүнд эргүүлэн төлөх график хуваартай байсан ч улс орны эдийн засаг санхүүгийн хүндрэлтэй байгаа энэ үед өөрийн хариуцлагаа эрхэмлэж 2018 оны 11-р сарын байдлаар нийт зээл төлөлтийн 60 гаруй хувийг буюу 47,894,267 Америкийн долларыг төлөх ёстой хугацаанаас нь өмнө буюу 2.5 жилээр урьдчилан төлөөд байна. Монцент компанитай төлбөрөө бол одоо ингээд 65 сая долларыг аваад өнөөдрийн байдлаар хугацаанаас нь өмнө төлөөд төлөлтүүд хийгдэж явчихна. Одоо эдгээр Монцент Чингис бондыг үндэсний аюулгүй байдлын зөвлөс гарсан зөвлөмжийн дагуу зарцуулсан цөөхөн хитгэн төслийн 1-2 нь байгаа. Яагаад гэвэл тухайн үед үндэсний аюулгүй байдлын зөвлөс ямар чиглэл гарч ирсэн бэ гэвэл 1 доллар цаана дахиад 2-3 доллар авчрах тийм төслүүдэд цагуулжилэр. Өөрөөр хэлбэл төслийн 20-30% нь л бондын мөнгөийг оруулаараа үлдсэнийн төсөл санхүүжүүлэгч, одоо юу гэдэг төсөл санаачлагч мөн гадаадын банк санхүүгийн байгууллагаар санхүүжүүлээ гэдэг чиглэл өгсөн. Яг эдгээр дөрвийн дагуу одоо энэ чиглэлийн дагуу төслийг хэрэгжүүлсэн, амжилттай хэрэгжүүлсэн компанид бол энэ Монцент, Монполимет, Монцент төсөл. Сайн бүхнийг үлгэрлэн манлайлагч Монгол улсын Батрын хөгжлийн зөв. Монголын номер 1 Монцент.